Fortnite яагаад тоглохоо болох вэ гэхээр би хожин хожтлоо Fortnite тоглоно. Хожихгүй бол Fortnite тоглоо л байна. Ерөөсөө. Хожих л ёстой. Энэ юу юм? Снайпер юм уу? Хүн харагдана уу? Хүү байдаг юм. Үнд хүн дээр хүнгүй. This guy has some shield and I don't have. Bro, this guy is so bad. All I have is fucking sniper and he died. Би бол Fortnite дээр амар эвгүй тоглодог байхын үед байсан. Гэтэ одоо ч хөгшөрсөндөө, тэгэхээр тэр чинь бүр одоо chapter 1-ийн season 4 5 6-гийн үед гэсэн үг шүү дээ. Одоо season chapter 2-ын season хэдэн ч яваад байгаа хэвээр бүжигтгэрэг боо мэ. Зүгээр өнөөдөр яг Fortnite тоглож, би Fortnite тоглох ёстой биш санагдаад би Fortnite-ийг үнэртээд. Тэгээд Fortnite мэдхгүй хүмүүст бол ай ай ай. За, ингээд намайг буудна. Үгүйд биш хийлдэ уун. Тэгээ тэр өөрийгөө cover авцсан байгаа гэж бодоод ах шиг байна. Ямар тэнэг шат юм. Их сонин юм боллоо. Энэ нөө муу хүмүүс ах шиг байна. Яг надтай таарсан. Энэ саяны гай муу юм юм барьсан. Таа. Very interesting, guys. Бууц над руу. Тухайн бах та ерөөс нэг ч оноогүй, тэгээ дахиад буудахгүй байна. Одоо буудмаар юм. За, энэ бол нэлээд хөдөлгөөнтэй гай шиг харагдаж байна. Бөөнөрөө маш эвгүй хүчтэй дайсантай тулсан гэж би өөрийгөө бодож байна. Cracked болгосон, энэ гай сандарч байгаа. Энэ гай сандарч байгаа. Чи энэ боксоос гарахгүй бол үхэх нь ойлгомжтой. Энэ гай бүр тийлтэрсэн байна. Сандраад тийрсэн. Миний яг drop дээр drop байна шүү дээ. Энийг буудаад угаачих болдог энэ араа. Одоо ингээ буугаад өрөөдөр энэ араа. Тэр. That's how you do the drop. Заавал хүлээгээд байх шаардлага байхгүй Fortnite дээр. Тэгээ чинээс хэрэгтэй юм баг онцсонгүй гэж бодож байна. Splash 4 шиг. The J Big Jelly. Аа! Stop! Аа! Аа! Шипа! Хаараас гараад идэг fucker руу энэ бөөшн дотор суужсангүй юу? Бити миний байшинг нураах гэдэг балаа юм ааш. Миний энэ сууг юм байна. Энэ сая зүгээр. Ой, чи тэнийг юм байж та бараа. За, намайг бокс точ тэгээд. Энэ сууг юм байна. Энэ би нөгөө дандаа суух хүмүүстэй тоглож чинь, тиймээс би сая үхсэн. Хаанаас гараад ирв гэхдээ, oh my god. Өдөр араа мэж алсан юмыг ухаж штэ нар. Yo, sit down ой, чинг чонг. Энэ юу юм? Оо, би өнгөлөг болчлоо. Crown гинөө. Оо, миний толгооноос гэрэл асаад байна. Яана, энэ тоглолтог аях шиг байна мааха. Яана бөөнөрөө. Энэ яг буруу өндрөгөө бууцтай юм. А, хот хот мань тоглолт юм байна. Энэ тоглолтгүй юм байна. Чи shield мэлдээ дарахгүй юм уу бараа? Yo, bush heroes юм уу хайшин. Why you guys sitting down in the bush, fucking bush? Аа, шипа, энэ санийг хайг бан. Oh, he got the high ground, boys. I lost the high ground. No. High ground гэдэг юм чи хамгийн чухал гэж манай өвөө хэлжсэн. Тэгэхээр шүү дээ, бид нар high ground ямар нэгэн байдлаар авах ёстой. Аа, box луцсан, guys. We gonna fuck it up. Oh, энэ миний чи box шүү дээ. Яа, fuck it. Я, бүхний боксонд орчоор ингээд fuck it up болчихж байгаа сте. Илээс. I have to win this game. Доор юу амар K-pop-ийн юу болоод байгаа. Хаанаас яваад байгаа? Someone is here ой. Чи юм ингээд хараа. Авираад аваад. Oh, this guy is so bad, bro. Оо, би бас шилтэй байгаа юм бах та. Oh, Andrew Tate, bro. This guy tried to snipe me. Йоо, stream snipe-тай байвал би эзээ очих юм бэ? Эзээ ч очихгүй штэ. Stop, motherfuckers. Actually, you guys fucking suck. Юу, хоёр мангар суух бацаан хүчрээ өгч байна. Яана юм. The whole shit is on fire. Call ambulance. What the fuck? Yo! Combat assault rifle. Bro, this is my gun. This is my gun. This shit is laser. Юу вэ? Энэ яаж бууддаг гинүү? Oh, I need tons of fucking AR ammo. Rip saw launcher. Ah! I got it. Энэ ninja энийг унаадсан шүү дээ. What the fuck? Hey, let me ride your, sit down on your shit. Hey! Дээр нь л гараад өсөрч хэлсэн юм байна. Энэ дээр нэр өгнө, guys. We have to give a name. Юу унаад байгаа юм бэ? Зэрлэг гахаа. Пумба л шүү дээ. Оо, нэр тийм биш дээ. Пумба биш байгаа, царим удаа пумба өргөө. Oh, this motherfucker can jump too. We have to kill somebody, Pumba. Just like this guy. Ah! Got him! Shoo! Pumba, let's go! Okay, you leave here, Pumba. Man, тойрог руу орчод ирээ, okay? Chunk cannon. Oh, this shit heals me, eh? This shit makes heal. The Boro Pumba just fucking left me. Ah! This is how you use a sniper, bro. Pumba? Is that you? You took my Pumba, motherfucker! Get some cover, boys. Манай чи Пумбаг унтсан явж штт. Пумба, I will save you, bro. Don't worry. Pumba. If you listen me, that's not your homie, bro. I'm your homie. Pumba! Pumba is kidnapped, bro. Sorry, Pumba, but I have to kill you. It's for your family. It's for you. For your kid. What the fuck? This guy is flying. This guy has no clue that I'm here. Hey, Pumba, I'm your fucking mother. Shut the fuck up. Stop running away. What is this, Pumba? Юу ээ, bro? You Kamehameha. Pumba, you fuck. Эргөө гөлөг, fucking idiot Pumba. Bro, how did you use the Kamehameha? Tell me how. Oh, this one. Ah, this go, boys. I will be your Kamehameha soon. How do I do this? Chat, give me your all energy. I will use this to save the world. Ah! Oh, hey, Pumba, get off me, okay? Guys, гараа өргөд бэнд. Oh, Kamehameha is. What the hell? Та нар energy чи суул байсан юм уу? Дуусчлаа шүү дээ. Та нар energy чи дуусчлаа шүү дээ, boys. I saw him. I see you. Ugh! Pick me, bro. Pushing ийм газар building байхгүй болохоор. Run, kid, run. Actually, this gun spray is so difficult, bro. No cap. But I'm coming for you. But don't hit yourself, bro. Хачуу. Yo, this game, bro. Oh, he's above. Flying is not available. Аа, нэжлэх үү? Oh, you sitting on this fucking wood and you crack it, man. Oh my God. You are actually fucking trash player, eh? Oh, someone is flying. Fall damage авсан болов уу? Тэр fall damage авдаг бол this guy is one shot. Bro. Ah, I don't have shield. Хаана? I see. I see the motherfucker. Sheesh, guys, we got him! Motherfucker, man.